Хамаг Монголын халуун тулганд эвийн гал дүрлзэж байвал дэлхий багдаж мэхийн дээр нь мэлтийсэн тэнгэр нь багтана. Монгол тулгадны зүүн эрхэм Улаанзулаад монголчуудаа зориуллаа. Монгол тулгадны зүүн эрхэм нэвтрүүлгийн шинэ дугаар, шинэ зочин, үзэгчид учрах ерөөлт учрал эхэллээ. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин хойморт дэлхийд танигдсан монгол эрдэмтэн, монголчуудын эрхэм хүнээс гадна Монголын оюуны эрхэм өмч нэрт эрдэмтэн Бэрагу орж байна. Ингээд та сайхан аварчиж байна уу? Сайхан аварч байна. Та сайхан аварч. Сайхан аварчиж. Ингээд нэвтрүүлгийн маань амыг хаглаж манай ану эхний асуултан тайлбарах хаа гэж бодож байна. Би бол одоо багасаа нэг тийм хайшинда жоохон зожигдуу ярихтаа муухан да би том муу. Зүгээр юм ирээчээс бол олон дахин бичиж барьж нэг юм гаргадаг. Тэгтээ бас удаан, тун удаан штэ. Ярихтаа том муу шүү. Уучлаарай би одоо их эмээжл байна. Тэгтээ би хүчээд ажиллая. Тэ. За гялалаа танд. Та маш их өндөр юм а. Таны өндөр хідвэ? Гэхдээ мэдхгүй чи одоо метр 90 шахдаг юм уу хаашийн 80 гаруй л байх. Чи одоо нэлээд өндөр. Ер нь манай удмынхан бол өндөр шүү дээ. Манай аав бол надаас өндөр байсан хүн шиг байгаа. Яагаад гэвэл би дээлийн нөмөрөхөд ингээд дээл нь бүр газар хүрээд идэг шүү дээ. Надад томдод идэг. Таны өндрийг ярьж байгаад аавын тань яриа руу орлоо. Бүгдээрээ таны бас бага нас аав ээжийн тань яриа руу орвол ямар вэ гэж бодож байна. Би ер нь өвдөг өвчин байхгүй байсан юм лээ. Яаж өхөөгүй юм бэ? Манай ээж чи 10 гаруй хүүхэд гаргаад тэгээ ер нь 4 5 хүн 6 7 хүн үлдсэн шүү байгаа. Тэгээд бараг 5 6 нь байхгүй тэр үчин их элдэ өвчнөр өхөн шүү дээ. Эмнэлэг муутай юм чи. Тэгээд би л самдгийн цагаан бурхнаар өвчсөн шүү дээ. Осфгээд маш их халдвартай өвчин бид. Би дүүтэйгээ хамт өвдөд. Тэгээд манай тэр дүү өхөөд би амьд үлдсэн байна. Тэгээд хүн гайхдаг ерөөс. Тэр цагаан бурхнаас үлддэг хүү ерөөс. Үгүй ерөөс байдгүй байсан юм. Яаж юу үлдсэн юм бэ? Тэгээ нэг л Таны эцэг бас хүрээний нэлээд нэртэй хүн байсан. Зартай хүн. Амьдралын боломжийн хувьдаанч, оюуны хувьдаанч нэлээд нөлөөтэй хүн байсан гэж би дуулсан. Гэхдээ ер нь манай аав бол Дэшетхан аймгийн хөлтэй. Тэгээд аав бол эхлээд энэ хотод мах үрч тэр баян улсуудад зарагддаг. Тэгэл арсаар юм л хийдэг л байсан. Тэгээд тийм байж байгаад ер нь нэг л 20 гараад 30 шахаад ер нь яасан юм бэлээ жинтэж эхэлсэн. Цай хүрээ рүү оруулдаг. Хойшоо хэл давуулж Орос руу гаргадаг. Тэгээ ер нь бол түүхийн үүднээс үзэхэд цайны зам, хятадын цайны зам гэдэг чинь манайхаар даарад Орос руу хүрдэг. Оросоос цаашаа Европ руу явсан иймэрхүү түүхтэй юм билээ л дээ. Тэгээд дараа нь одоо морины 8 милион хийсэн. Тэгээ ер нь милион Малтай бол энд гашаа Вашингтон авсан, байшинч бариулсан, байшин бариулахдаа тэр чинь Европ маягийн модон байшин бариулна гэдэг чинь милион хөрөнгөтэй хөл бариулдаг байсан. Та ер нь энэ хүрээнд л төрсөн хүн үү? Би хүрээнд төрсөн. Таны гэрийн буур энэ 1-р эмнэлгийн одоо буур Энэ хавьдал одоо энэс арай урагшаад бол энэ замын урттал хаваар энэ доошоо орсод ийм юу жалга байсан юм чи. Тэгшилчээд байхгүй. Нэлээд гүнзгий гуу шиг жалга. Тэр дор л манай байшил байсан да. Тэр одоо энэ барилгын барь дээр 50 оны дунд хүртэл тэр байшин байсан. Тэгээ энэ барилгууд барихтал нураагаа хийсэн. Тэгтэн би одоо зураг авчих ухаан байхгүй. Тэргээр ирдэг л байсан юм бол. Автономтой үед байсан тийм байшил байсан. Одоо 1-р эмнэлэг байгаагийн чинь урдлыг нэг дунжин гаруй хүр гэдэг лөө. Дунжин гаруй хүрдгээ ингээд доошоо бүр ингээд хонхор газар байсан. Тэг үнзгий. 5 халуун усан. 5 халуун усан. Тэнд чи манай байшин бүр сүүлийн үе болтор байж байсан уу? Байж байсан. Энэ
Чехийн тусламжаар байсан больницыг барихад нураацсан. Бүгдийн нураас. Тэгээд ер нь ардын хувьсгалыг чинь ядуучууд хийсэн гэд пролетар нар хийсэн гэл манайх чинь одоо би ч хүртэр өөрөө зарим газар би энэ хувьсгалаар нэг оролдоогүй дурдсан чинь би байх гэж сандаг. Ер нь тэгж боддог ч байсан. Тэний чи ядуучууд хийхгүй чинэлэг баян улсууд хийсэн юм билээ шүү дээ. Манай түүх бол баялаг сайхан түүх бий. Гэхдээ түүхэн дотор юу засууштай буруу хийсэн нүгэл гэдэг бол буйнаасаа дутхгүй их бий юм шүү дээ. Тэрнийгээ сайн мэдэж явах хэрэгтэй. Тэгээ Apple сонин тийм нэг юу л зөрчилдөл орцсон үл дээ. Тэгэхээр автономдыг байгуулахад мань хүн бол хөрөнгө мөнгөтэй хүн их тус болоо шүү дээ. Тэгээ ямар сандаа мань хүн чинь өөрийнхөө тэмээгээр Оросоос анхны винтопуг автоном засагт манай аав оруулсан. Тэр бол түүхийн баримт бий. Тэрнийг бол би итгэлтэй хэлж чадна тийм. Тэгээд бэс ванчгийн тийм цол авсал юм билээ. Богдоос. Тэгээд заримдаа гүн гэж явна, заримдаа бэс шагдарж юу гэж явна. Ван шагдарч гэж тэгжил явдаг л байсан. Яа бөөгийн шагдар гэдэг. Бөөгийн бүлгөө юм. Тэр бөөтэй үл ямар ч хамаагүй бүлгөө гэж эцгийнхэн нэр. Тэгээд тэр зэвсгийг чинь тэг ардын засгийн үед ашиглаа шүү дээ. Цаашаа гүнзгэрүүлээд буутай зэвсэгтэй Монгол харьцдаг болцсон. Тэгээд бол хувьсгал засаг мандсны дараа 21 оны дараагаар бол тэр үе чинь их анги ядуу баян гэж хуваарлдаггүй ялгаж үздэггүй нэг тийм нэг цөөхөн жил байж л дээ 2-3 жил. Тэр үед бол Apple гайгүй тэгээд одоо бэс ван цолтой тэгээд амьдраад болоод байсан Малтайгаа. Тэгэл нуглаа гэдэг айхтар юм боллоо шүү дээ 33 онд чинь. Тэгэл баяцуултаа тэмцэх. Тэгээд чинь Оросын большевикуудын нөлөөгөөр л одоо баяцуулыг бүгдийг ангийн хувьд устгах гэсэн чинь геноцид биш үү нэг ёсны. Тэр баялагтай алил ухаангүй хүн чинь баян болохыг аргагүй шүү дээ чи одоо. Гэхдээ тэгээ хүн баяжчихгүй бол улс баяждаггүй юм билээ шүү дээ. Тэр бол бурхан л ерөөс. Ядуу гуйлагчин иргэдтэй улс ер нь баяжих нөхцөл байхгүй. Улс баян болдог бол иргэд нь баян болох ёстой. Ганц хоёр хүн биш. Тэр нийтээр. Тэгээд хувьсгал ялсны дараагаар ардын засгийн үед ч гэсэн одоо учиргүй их л хөрөнгө мөнгө засаг төрдөгч анхны хоршоо байгуулахад оролцож интердэг жил явсан юм билээ. Тэгээд сүүлдээ өнөө тэр өөрийн орцож исэн хувьсгалын сүүл хэрээр нь бол одоо тэгэл баян феодал дарлагч ангийн төлөө их шиж баригдсал ийм л намтар төгтөө энэ бол ганц миний аав биш энэ Монголын ард түмэнд тохиосон маш их том гамшиг 37,8 оны барилга тавил бол энэ нэлээд олон 10,000 хүний амин төрсэн айхтар гамшигтай үе байсан л да. Тэр үеийг л одоо би одоо тэр ихэд 10-аад настай байсан санддаг юм л да ямар шүүгцүү үе байсан. Тэгэл нэг шинэл хаалгадагшол ороод ирсэн тагшхын чи юм мэдээ сүлд нь бис ирээд тэгээд орны урд ингээд дээл нүмерөл сууж илээс л дээ. Тэгэл тэр 3 хүн орж ирсэн. 3 хүн орж ирэл тэр бүх юм чинь нэгж үзээд тэгээд авдрууд чинь бүгдийн лацлаад ломбоддог сүүл турааж авна гэд. 3 хүн ирсэн юм бэ. Нэг нь гадаа манаачаар зогсчдаг. 2 нь гэрт орж ирээд. Тэгээд би дээл нүмер орны урд сууж ирсэн. Тэгэл бүх тэр бурхан юм чи лацтаад тэгээд за дулаан гоцсон хүмүүс гээд тэгэл хаваа гарч байгаа юм л да. Тэгээд чи интер бүгд сэрдсэн. Тэгээ аав гарахтаа нэг сони юм би одоо хаш хөөрхтэй шүргэн толгойтой хаш хөөрг. Би тэрний ацарсан гээл. Тэрнийг миний би орны урд дээл нүмерөөс миний ширдэг доогоор хийчихэд тэгэл гараа явцсан. Тэгээд тэр хөөрг бол надад би хаш хөөрг сайхан хөөрг гэдэг. Тэгэл дуучмыг олонголсон л да. Дараа нь архивын юм үзэж яхад 1 сарын дараа л тэгэл цаа зарах болсон юм билэ. Тий. Тэгээ энийг санахад бол тун хэцүү санагддаг юм уу. Тэгээ тэрний дараа ижиж хүнд байдалд орсон зайл бол 2-3 жил тэр нэг дүн зүмүнз тэр дотоод ямны наахан нэг баахан дүн зэнтэр хураацсан юм байдаг байсан. Тэнд очиод суучдаг. Яг энэ ялтангуудыг энэ
зүүн дэнжээс намглангийн дэндээс тууж дотоод ям руу ацардаг. Тэгэл тэндэл эд бодыг хийдэг. Тэгээд тэргүй харж магадгүй гэхэд манай ижи тэр дүнзэн дээр суучаад өдөржингөө лавл нэг жил суусан гэдэг. Нэг ядаж нэг барааг нь хараа. Тэгээ би хажууд нь тоглоод дэрэгдэн л байж хал та дандаа. Тэгээ тэрд нэмэр болоогүй тэг сууж байгаа зайлал онгохтод ойчсон. Цус аргасан шиг байл. Тэгээд саршхуу хаангошхуу ажил тэгээд яасан л да. Нэг жилийн дараа л тэгээд тэсээг. Гэхдээ 50 хэдтэй залуу шүү дээ гайгүй. Эртний түүхийн жимээр эрэл ирсэн эрдэмтэн эцэсгүй холын аянд гарсан эрхэм нэгэн жинчин. Манай гэрээс бол баригдсан, ах баригдсан, ижигийн ахлам жамцгээ даграм басан баригдсан, манай их хэгчийн нөхөр усан дэмбэрэл өвн басан баригдсан. Ингээл манай ганц гэр бүлээс ихтэл 4-5 хүн тий манай дүү бас одоо баригдсан ингээл лам байсан учраас ингээл нэг гэр бүл ихэд би сандгийн дэ 37-8 онд чинь оройхон хаалга дуурах чинь одоо яс бүгдээр л айнштай зочоо суучихна. Тэгээд тэр хавийн онцод биенээ мэдчихэд оройд биенийхээ үүдий дуутгаа бас байцдаг сүулдэ. Тийм нэг сонин төгшөртэй үе байсан. Бид нар энэ нэвтрүүлгэн бас нэг нэлээд их энгийн мөртлөө бас бодсон сансан хүний нэлээд нарийн чандын юмыг сонсох юмсан та гэж их чармайдаг нэвтрүүлгэл дээ. Би их сургуулийн 2 жилийн бэлтгэл ангийг төгсчөөд байтар 19-тэй байсан. Гэгмитийн төв хорон дээр маршал дуудаж байна л. Маршал жавуулсан. Тэр үед чинь одоо тэр бурхны дуудаад авичин гэдэг чинь надад бүр гачин юм санагдаад. Захын хороолд нэг хятадын Шианзанд волейболын талбайтай бөмбөг их тоглоно. Өөр газар тоглох газар нэг олдохгүй. Тэнд бөмбөг тоглоод байжсэн чинь нэг их сургуулийн орлог захирал Лавцаг гэдэг нэг юм доглон их сонин дэвний хүн байдгаас их хараа зөгсөн. Нэг бихавтай орлог захирал. Хой тэр цохор золигт яваад дэр чи гэртээ байдгүй яадаг золиг нааш иргээл намаа гашгарч чинь бөмбөг тоглож байсан чинь. Үгээд очсон чинь суу юм лөө гээл намаа суулгах. Бүр гайхаад суучлаа. Тэгээд хажигнда давхиж ирээд энэ хуучин засгийн ордон чи нэг юмд байлаа шүү дээ. Багшин дээдэд. Тэр лүү аваад орцсон. Би гэж нөө ямар тэр шорон тоглож исэн хүний цараа өвтөм байхад ингээл бөөн шороо гарамаар гэдэг чинь говтос уцгач юм. Тийм би намайг чавсантай уулзаж байхгүй. Тэгээд 5 хүн очсон байж байгаа юм. Тэд чинь надаас арай ах би хамгийн бага. Дүгэрсрэн гос баяр аварцд илтергээд байсан доо сүйд гадаад ямнасаа. Тэгээд би хамгийн бага. Нэг нэрэн дуудал би хамгийн сүүлд нь отгон болохоор орсон чинь маршал жавуулсан самсангоо хай суучихсан. Чамайг хашин дээд сургуульд явуулах гэж дуудаж байгаа юм. Чи шөөрхийн байгаа байдаг. Тэгээд толгоогоо мажил тогтлоо тэгээд хэлж явахгүй тэр орлогсод ламсрангойгүй энэ Берагийн чинь эцэг нь баригдсан штэ маршлаа гэж. Би мэдэж яана панцчин ир байсан юм гэж. Нэг панцчин байсан юм гэж. Тэгээд миний дотор хөрөнгөөгөөж ажиллаа. Их сайн юм. Амьдрал гэдгсэн юм аа. Тэгээ хүн их гайхдаг байхгүй. Гэхдээ энэ эсэргүүгийн хөөхөж яагаад тийм сургуульд яваад. Тэгээ чин чойусан дахиж чин гадаад яамны жинхэнэ сайд нь. Тэгээд ерөнхий сайд, маршал, мундаг одоо яг л гол засгийн барьж ирсэн хүн байхгүй. 46 онд. Тэгээд маршал тэр дөрвөнд одоо би орцсон. Би ч өөртөө манай гэрийнхэн ч гайхсан. Чи юу эсэргүүгэн хөөхөд гэж хэлсэн. Юун тийм улс төрийн том сургууль явал.
Тэгээ сүүлд нь чинь нууцсан байж байгаа. Жоо улсын чинь манай аавыг сайн таньдаг. Өнөө автономны хөдөлгөөн тэр хөдөлгөөн мөнгө авдаг ааваас. Баян тэднийг сонгоожулдаг гэсэн. Жоо улсын Сүхбаатарыг сонгоожулдаг гэсэн юм. Мөнгө сонгоогддаг. Тэгээ битүүд их сайн мэддэг. Тэгээд яхад барилгын үеэр тэгэл хоморгон ороод баригдцсан. Жоо улсын ч өөрөө мэдж байсан ч гэсэн тавих ямар ирэх байв гэжтэй тэгэл одоо. Өөрийнхөө амийг зуугаал тэгээд аавч баригдсан. Алга болсон тэгээд тэр Жоо улсын мартаагүй шиг байдаг юм а. Тэр хамтарч ажиллаж байсан тэгэл байхад мөнгө сонгохыг авч ирсэн хүн чинь. Тэрнийхээ хариу болгож битүүтэй. Эсэргүүгэн хүүхдийг тийм улс төрийн сургуульд явуулахгүй шүү дээ. Олон сар цэн хүн бүр гайхдаг байсан юм. Яахаар энэ эсэргүүгэн хүүхд. Тэгсэн тэр Жоо улсад хөрөл тэрхүү. Нүглээ намын жилжээс ирүүлээ дээ. Тэ? Их орон тусгаар тогтнолын төлөө эрсдэхгүй ам урсахгүй цус гэж үгүй. Эрхмэлж яваарай хэмээн маш итгэн эрхчлөө тусгаар тогтнолыг та нартай үлдээв. Хорлогийн чивэс. Монгол тулгартны 100 эрхэм. Учир нь тэр байсан юм. Намайг сургуульд явуул арга байштай. Ирсэн хон гадаад яманд ажилд аваад. Тэгээ гадаад яманд авахд ламсрангуй гэж орлогч сайдна. Тэгээ энэ эсэргүүгэн хүүхдэгт одоо маршал одоо ингээд гадаад яманд өгөөд байх юм гээд бас тийм ярьдаг байсан. Би мэдэж байна гэж ерөөс хавьдуулдаг. Тэгээд би одоо тэр дипломат болох нь дурггүй. Аспирантурч яваа гэж гуйж байж явлаа. Маршал явууллаа. Намайг ганц хүнийг дараа жил нь 51 онд 52 дорны явуулчлаа намайг. Тэр бас их цаана бас гүмэн бас нэг хүн чанарын хувьд ойрхон байсан. Тэр нэг бас нэг жоох өөрөөр боддог болсон. Тэр их барилгыг чинь маний хүнээр Оросууд л өдөр тулсан юм билээ шүү дээ. Маршлыг тавиал шатсан. Сталин коминтерний Тэ коминтерн Сталин ч оролцсон. Сталин тушаасан маний хүнийч хэдийд хүлээж авсан. Заасан гэж. Тэгээ нэг юм өөрөө баригдахгүй тулд яхад ч олон машин хөтлөө гэсэн шүү дээ. Тийм өгсөн тэр чи бүр тэр мандуулдаг чинь тэрнийг хийлгэл гэж өгч яахгүй. Тий. Тэгээ маний хүн аавда түншвэсэн танил байсан хүн чи хэцүү байлгүй яв гэж тэр чи дээр. Тэгээ сүүл жоохон гайгүй болсон хондайны дараа ямар хүүхэн тэгээд тэр сургуульд явуулж байгаа. Тэр ч бас хүний чанар гарч байгаа шүү. Монгол хүний. Бас битүүтэй. Маш их хүчээр. Тэгээд төгсчихэд аспирантурт сурах гэдэг би яваа сурлагтай тэнд рекомендаци дээрс. Тэгээд аспирантурт явуулаад намайг. Тэгээд тэрний хойч жилийн маршал нас барлуу да. Тэгсэн чинь намайг тэрний дараа намайг дуудчихсан. Аспирантураас. Дургу байсан улсууд нь дуудахгүй. Технэн шалтгаан хэрэгтэй шүү дээ чинь. Би ягаад дуудсан юм гэсэн чи юу чи бид мэд чинь чамаа сурахгүй. Намайг дээд сургууль дээр багшаар ач гэд намайг. Түүхийн багшаар ач. Ахад би 5 жилийн дараа аспирантур явахгүй. Тэгсэн чинь надад нэг зураг байсан юм. Нэг май нэгнэр нэг гой сарын мөцсөн энтх хүүхэн май нэгнэр 45 оны май нэгнэр явж гин нөхөртөг хоёулаа. Би анхудаа тэр энтх саритай хүүхэн харж явахгүй. Нэг гоё одоо эсвэл тагин шиг хүүхэн. Тэгээд нэмүү англиар ярьдаг болчихсон тэр чинь англи хэл үзээд. Тэгэл англиар ярьдаг хүн бүгдтэй л ярихын дур хөдлөө шүү дээ. Тэр чинь одоо бүр очиод англиар нэг шулганд яриад өнөөхтэй чинь 6 ахуулаад цуг бүр. Тэр зурганд нэг хайртай би хадгалаа явдаг байхгүй. Миний альва дотор. Тэгсэн тэр зураг залгич чинь энэ гадны тагнуул энт хүүхэнтэй тагнуулттай холбоотой байсан байж мэднэ гээд. Тэгээд сургуулиас дуудагдчих жоохгүй. Зөвхөн тэр зургнаас болоод. Хэцүү үе шүү. Хувь тавилан гэж их сонин. Таны аавыг бариад гарсан хүнд хожмоо та нэг гадаадад явж байхдаа орчуулгыг хийж таарсан байдаг. Чихэн чөлөө нэрийг би мартчих. Өндөр хингээд нэг гадаа уг нь хуучин дотоод яамд төлөөлөгч байсан. Тэгээд дараа нь гадаад яамд ажилладаг байсан.
Тэгээд би Мосгвад дээд сургууль төгсөж ирээд гадаад ямд нэг хэдэн сар ажилласан. Тэгэхэд би тэр хэлтсийн дарга байсан. Цэрэнд орж гэж хүн байсан тий. Өндөр цэрэнд орж. Тэрний дагаад Индонезид явах болоо хэлмэрчээр. Нэг л танд хүн санаа юу харагдаад болчихгүй нэ байгаа. Зүс үз танд. Зүс үтсэн. Тэгээд эгч интересээс тэр чинь яг аав чинь барайд явсан өндөр цэрэнд орж байхгүй юу гэж. Тий. Тэгээд Индонез би хэлмэрчээр тэр миний даргаар Индонез руу явж. Тэгээд хоёр нэг мэдэхгүй л цараа гаргаад явж ирсэн л да. Тэр тухай юу гэж ярих вэ? Яагаад асууж хэлж болохгүй гэж бас тэр үед чи бас л хэцүү байсан үү шүү дээ базар. Тэр чи би одоо дөнгөж сургууль төгсөөд ирсэн хүн Индонез чинь тэр хүнээс ч айж ил явсан би тэгэл Би зүгээр үзэгчд сонирн болов гэж улс төрийн давчаагаар нөгөө Орос Монгол тойл хийсэн хэрэгээ цэндийн намнаас руугаа улс төрийн давчаагаар орсон юм байна л дээ. Тэгээд Балдаргын урд талд нэг юм магшгар хамартай хүн суучхад хөлөө аччихад намайг их загналаа. Тэгээ тэр хүн их сонин загнах юм аа гэд удуул дарахт яриад байгаа юм. Их сонин загнаж байна. Чи одоо нэг үндэсний үзэл хангалуулад Чингисийг сахал унжуулчихад яагаад яваа юм энэ төр загналаа намайг гэж. Тэр их мундаг олон наслсан хүн байна. Чингистэй хамт ажиллаж байсан хүн байна. Сахлын мэдээд байна гэж гарч ирж ярьсан байхгүй. Сахлын айхтар мэдчихээн таниад байна. Чингисийг таньдаг хүн байж. Чингис хааны төрсөн өдрийг товолцоход бид нар амардаг хүртэл боллоо. Тэр өдрөө Чингис хааны төрс өдрийг товлох энэ судалгааны ажилд болон энэ өдрийг товтой болгохын тааралцсан уу? Гэхдээ нэг удаа нэг аль засгийн үед хосуул засгийн үед хаа нэг засгийн газар нэг цуглааж тэр оны тогтоогооч гэж нэг яаж ирсэн юм а. Тэнд нэг л оролцсон. Тэрнээс хойш ер нь би оролцсон. Тэгээ энэ мөн тоо юу? Гэхдээ ер нь тэр хинч тогтооч чадахгүй. Тэр чи ерөөсөө хэрэггүй юм шүү дээ. Зүгээр багсаалнуулах. Хэрэггүй юм. Зүгээр хүн тэтгэлийн үедээс яг нэг хэвс одоо Чингисийн төрсөн он ч одоо тогтоогүй. Эрдэм шилжүүлэлт маргаантай байгаагүй. Маргаантай бүрээс 1150 хэдэн он гин 1160 хэдэн он гин янз л одоо сурвал бичгүүдэд хэн тогтоогоогүй. Оны нүртэд тогтоогоогүй байгаа юм байхгүй. Өдрийн битгий хэл. Тэгэхээр яг нэг символ тийм ёс төдий бол нэг өдөр тогтоол тэгэл хийж л байхаас өөр яах вэ тэр чинь. Одоо ардчлалын зарим их сайн үс хийсэл улсууд л да. Гэхдээ бас боловсрол, мэдлэг, ухаанаараа дутуу гэдгээ бас ойлгох хэрэгтэй шүү дээ. Хүн чинь ерөөс 100% тийм ухаантай хүн гэж байдаг учраас тэр залуучууд л хөштэйгөө зөвлөж яах хэрэгтэй юм, ярьж яах хэрэгтэй юм, лекц яриа хийлгэж байх хэрэгтэй юм. Монгол тулхтны 100 эрхэм. Би ирч хүчтэй амьдрах дуртай. Хот баан яг бид шиг дэвжин шинжлэгдэж байна. Улс орны хөгжилд би ч бас хөв нэмрээ оруулж яваа гэж бодохоор урамтай шүү. Зөвхөн надад л зориулагдсан сэтгэл шингэсэн юм бүхэнд би дуртай. Амьдралынхаа мөч бүрээс би аз жаргалыг олж мэдрахийг хичээдэг. Бүхнийг өөдрөөр харж өөрөөр хөдөлмөрлөж зогсолтгүй тэмүүлэлтэд явдаг хүн л зорилгодоо хүрдэг гэдэгт би огт хэрэгэлдэггүй. Энэ миний банк. Олонний түнд хөлөө олж ажил үйлс минь амжилттай яваа гэж санд тулахтай чадангаа энэ л хамтарч маань байгаа юм. Насан туршийн маань итгэлтэй ам. Хас банк. Гоёо. Монгол ноолуураар дэлхийг гойно. Уултайчад сууд хоол өргөж ухаан тэнгэрийг өрлөн ханхайсан эрбэр хүмүүний чимэг үл түмэн төрийн чимэг XG эд хөрөнгө алдвал багыг тэр хүндээ алдвал ихийг эрүүл мэндэ алдвал бүхнийг алдсан тооцсон эрүүл мэндэ хайрыг хамгаалцгаая
эрүүл мэндэд чанарыг Dank Farm. Шинэ амьдралын хэмнэл Univision. Монгол тулхтны 100 эрхэм. Саяхан Баабар энэ нэг ном гаргалаа. Гаргасан байна. Тэгээд энэ дотроо монголчуудын үүслийн тухай бичжээ. Монголчууд бол умар хан улсын жоо үндэстнээс үүсэлтэй гэж бичсэн байх. Та энийг бодвол хүлээн зөвшөөрсөн үү? Уншсан уу? Анзаарсан уу? Та ийм юм хэлж байсан уу? Гэхдээ тэр бол хагас үнэн байна. Тэр жоо чинь нүүдэлчин аймаг юм. Аа. Ердөө энэ Алтай ингээд одоо хятадын баруун хойд шар мөрний их. Чи хуучин бол ихээр чи нүүдэлчд тэр жоо аймагийнхан байсан. Одоогоос одоо нэг онтоллын өмнөх 5 3 дугаар зууны үеийн жоо аймаг. Энэ бол нүүдэлчин аймаг. Хятад биш. Биш үү? Биш. Хятад засаг төр бий болоог байхад тэр жоо аймаг. Биен дасан аймаг байсан. Харин тэр урагшаа довтлоод хятадыг гэдэг жоо династи гэдгийг бий болгосон. Тэгэхээр тэр хоёрыг бол манайхан ойлгохгүй гутгаад байдгийн нэг том жишээ тэр л байна л да. Тэний одоо тэр бүр жоо аймаг бол нүүдэлчин аймаг юм байгаа. Турк Монголын дээд өвгөн. Аа зөв. Дээд өвгөн бүр яхахгүй тийм. Яг судалгааг үзвэл. Аа зөв. Дээд өвгөн тэгээд жоогийн дараагаар бол одоо Турк Монгол аймагуд бий болсон. Тэндээс үүссэн гэж монголчууд үүссэн гэж баттай хэлэх үндэс алга тийм ээ. Байж болно. Холилдсон. Тэр жоо аймаг байж болно. Тэр нүүдэлчин аймаг байсан. Яг энэ одоо энэ шар мөрнөөс дээш ордсын нутаг ингээл энэ өвөр Монголын нутаг орж байгаа. Тий. Тэр бол нүүдэлчин аймаг. Тэгээд жоо тэгэхэд чи хятадчин засаг төр гэж байсангүй шүү дээ. Харин жоо үндэстэн бол хятадын төрийн үндсийг тавьж өгсөн гэж хэлж байна. Хаан төрийн үндэс. Хаан төрийн нүүд. Тэд байлдаа хятадыг эзлээд хятадын эзэн дүрэн династиг бий болгосон. Тэгээд харамсалтай өөрснөө дараа нь уусцсан. Тэндээсээ гарч чадаагүй. Нөгөөдөлтөө ууссан. Тэгээ монголчууд бол агуу их ард түмэн гэж би боддог. Гэхдээ одоо тэр Чингис хаан одоо хятадыг эзлээ, хоо хятадыг Бээжин эзэлж яваа. Тэнд Хувлаа хаан сууршаад одоо 200 жил 200 300 жилч баг болчих. Чингисийн үеэс нь тоолвол 14-р зууны эцэс 1360 хэдэн он гэхэд тэр үе болтөрчл одоо Монгол хаад чинь ноёрхож жагаад жоохон дэлхий байлахаараа буцаад гараад ирсэн. Хятадыг эзэлсэн нүүдэлчин аймаг дотроос хятад дуусаагүй ганц үндэстэн бол Монгол. А бусад тэрнээс өмнөхүүд л бүгд Кедан, Жовжан бүгд л тэнд дуусчдаг байлаа шүү дээ. Монгол үгүй. За энэ Монгол ухаантай болоод тэр юм үхээр бас чараагүй юм. Тэр юу аварсангаар нүүдлийн иргэн шил. Нүүдлийн соёл иргэн шил. Нүүдийн тэрнийг салж чадахгүй монголууд чинь тэгээд мөр унаад буцаад ирчихсэн байхгүй. Монгол тулхтны 100 эрхэм. Эргэж харж хөгжих гэдгийн тухай өрөнд их ярих юм. Өрнийн одоо философчд улсууд бол эргэж харж хөгжинэ гэж. Бид нар бол дандаа урагшаа хараад л хөгжөөд байх тухай номлоод байдаг. Дээр үед бол шашин гэдэг чинь шинжлэх ухаан байсан. Мэдлэг байсан. Бөөгийн мөргөл ялгаагүй. Тэнд л одоо хамаг оюун ухаан чинь тэнд төвлөрч байсан. Би нэг ганцхан жишээ хэлээ, нэг бөөгийн дуулал. Би тэрнийг одоо их шидэж одоо хүмүүн тэнгэр газар гурвны хүч чадал буян хөштийг өгөн сойрох гэдэг ингээ бөөгийн дуудланд байгаа юм. Тэр бол энэ бол яг бөөгийн одоо ардын аман уламжлалаас зээлдэж авсан ийм хэсэг болов гэж
ойлгохоор зүйл л дээ тэр бол ерөөс. Ингээ бодохоор энэ агуу энэ 3% хүн. Хүмүүн тэнгэр газар уур амьдралын одоо тулгуур. Энэ 3 нэг нь байхгүй л нэг юу ч байхгүй. Хадан дээр бол ийм 3 цаг голдуу зурдаг. Тэрнийг бол бүдий хүмүүн тэнгэр газар уур гэж. Тэрнийг очиж явж одоо миний их одоо судалж хүндэтгэж явдаг одоо тэр Николай Рерих гэж хүн анх Монгол тэр хадан дээр 3 тэмдгийг үзээд чандамн 3 жам сүүлдүүл чандамн болсон тий бүдийн югаар тий тэр бол хоорондоо ялгаатай. Тэгээд тэр хүн бол өөрийнхөө одоо юуны инх тайвны тэмдэг болгож энэ 3 цагиргийг авсан. 3 цагирагтай туг байсан газар бол ямар тайны үед дээр өргөцсөн газрыг бол яах халдах эрх байхгүй. Соёл шинжлэх ухааны юм байгууллагууд бол дээр энийг бол өлөгдөг. Одоо хүртэл энэ хууль олон улсын хууль үл дээ. Энийг бол тэр эрх бол анх санаачилж гаргачихсан. Николай Рерих тэр 3 ангийн тэмдэг бол агуу тэмдэг юм билээ. Хүмүүн тэнгэр газар 3-ын шүтэн барилгааг л ингэ гаргацсан. Экологийн ухааны үндсийн үндэс. Энийг л нүүдэлчин ард түмэн анх томьёолж гаргасан хүмүүн тэнгэр газар 3. Уламжлалт ардын гүн ухаан. Энэ тэнгэризм энэ тэнгэрийн шүтлэг энэ бөөгийн шүтлэг хоёрын ялгаа зааг завсрын тухай яхаа ярьж өгөхгүй. Барууныхан болохоор газар дэл их тийм газар тариалангийн улс болоод юм уу? Газараа их шүтдэг болтой. Малчин хүмүүс Монгол улс бол од мөчөө харж уйлалаа харж маргааш ямар шүү өдөр болох нь тийм ээ. Ингээ тэнгэрээ дандаа ширтэж явдаг. Тариачин хул дандаа доошоо газар руу гашаагааж явдаг. Тийм учраас тэнд бол газрын тухай ойлголт мундаг хөгж байгаа. Манайд бол энэ тэнгийн талаар тийм хийсвэр ухамсар ойлголт бол их хөгжсөн шиг байгаа. Нүүдэлчин аймагуудад. Тэгээд бол одоо ер нь тэр тэнгэрийг шүтдэг асуудал чинь нэг осны тэнгэризм гэдэг тийм үзэл онолыг Монголд бий болгосон юм. Монголын их хаадын тэр зарлигдсан мөнх тэнгэрийн хүчнэр хааны суу залын эвэл дор гэж. Хааны суу зал гэдэг нь бол одоогийн харизма. Харизм. Гадны нэг эрдэмтэн таны тухайд бичгтээ ер нь бол Монгол судлаач эрдэмтэд Чингисийн үеийн Монголын эзэнт гүрний байлдан дагуулын талаар олон зүйлүүд бичсэн байдаг. Хэдий ч ганц асуултанд бол ундаг юм аа. Тэр хүмүүст өгж исэн хүч нь юундаа оршиж исэн бэ гэдэг дээр хинч хариулт өгж ирээгүй маа гэж. Харин энэ дээр бол Бирагва нэлээд дэлхийд ойлгомжтой тайлбар өгөхийг оролдлоо гэсэн тэр тухайс уншиж исэн. Би бодвол Монголын тэр Чингисийн өргөн уудан байлдан дагуулыг бол тэр тэнгэрийг шүтдэг, тэнгэрийн доорх бүхэн одоо нэг гэрүүл байх ёстой гэдэг энэ л үзэл бодлын хүчээр Чингис хаан бол тэр их өргөн төрөнхөйлийг одоо байлдан дагуулыг явуулж хүн төрлөختнийг нэг тэнгэрийн дор нэгтгэх гэсэн ийм л зорилготой. Ер нь хүний тэнгэрийн доорх бүх хүн төрлөخت нэгтгэх хэрэгтэй шүү дээ. Гэртээ олон янзын одоо лозон байвд бүх дэлхийн бүрэлдэхүүн нэгдэгдэн гэдэг байлаа бүр ядуусчудаа нэгдэн. Эсвэл бол одоо энэ одоо галбаачлал гэж ярьж байна. Дэлхийчлэл. Би бол галбаачлалыг дэлхийчлэл гэж ярмаар. Дэлхийчлэл бүх дэлхийн ингээ тэнгэрчлэгчүүл дэлхийчлэгчүүл хоорондоо юунаартай ингээ сайхан оршихол сайн муу элдв аргаар янз янз аргаар одоо бол шинжлэх ухааны техникийн хүчээр одоо ер нь 50 замаар ингээ ойрч яах сайхан болцоо бий болж байгаа гэсэн мөртөлж чадахгүй шүү дээ. Тэгэл улс төр гэдэг юм саадуулж байна. Тэгэл том гүрнүүдийн хүч чадал орж байна. Тэгэл бас л зогсож чадахгүй. Тэнгэрийн үзэл бол бөөгийн шашнаас тустай. Бөөгийн шашнаас тустай. Ер нь бөөгийн шашин бол яг тэнгэрийг бүр бишрээ мөргөөд байдаг тийм шашин биш шүү дээ. Тийм биш. Би бол бөөгийн мөргөлийг харин одоо байгаль орчныг хамгаалах үйлсэд илүүтэйгээр ашиглах хэрэгтэй. Тэрнээс одоо хиймэл бөөнөд олон гарч ирчихэд тэр одоо сууршмал газар энэ тэр өөр зорилготойгоор нэх яваад байдаг бол нэх жинхэнэ бөө гэдэг ямар шүү байсан гэдэг
үүднээс нь жоохон олон түмнээс синхруулж ойлгуулахын явдал бол чухал шиг санагдаад тэгэхгүй бол одоо энэ чирээс арай л гитэрмээр. Тэгээ үнэндээ бол бөө бол яг шашин биш шүү дээ. Шашны өмнөх шүтлэг шинэ тухаан дээр үндэслэн боловсрол нь одоо тун сул болчихж. Ер нь Монгол хүний хүмүүсийн манай иргэдийн боловсрол тэр ухамсар бол тэр хатуу коммунизмын үеийнхээс үрэх доош орчихсон. Одоо боловсрол мэдлэг энэ төр бол их муу болж штэ. Тэр үчиг хатуугаараар өөрийнхөө зорилгонд коммунизмын төлөө гэсэн урандор улсуудыг гээрүүлээ боловсруулаад соёлжуулаад ингээд байсан тал байна шүү дээ. Ариун цэвэр бүх юмдла. Тэгэхээр одоо бөө гэд ингээ их гараад байгаа чинь манай энэ ардсан засаг дөр дэндүү сул тэдийг гаргууд нь хайчихсан. Шинжлэх ухаан, соёл энэ бүхнийг холиод их ардсан болоод ингээ бүр гитэрхий ингээд дураар нь тавьчихсан. Жаахан ядуу зүдүүхэн амьдарч байгаа улс чинь бол үүсмэрч бөө лам нар одоо шүтлэг бишрэл мэрэг төлгөнд итгээд эхэлдэг юм биш үү? Жаахан ядархаараа хүн чинь ард түмнийг гэгэрүүлэх хэрэгтэй. Бөө гэдэг чинь бөө шүү дээ. Тэр чинь эрдөө тийм мухар бишрэл гэдэг бол маш аюултай. Төр гэдэг чинь одоо юуны төлөө байгуулдаг? Төр гэдэг бол иргэдэн удирдах, захирах. Төр байсан цагт тэр хатуугаар, зөөлөнгаар хоёулаад байна. Болохын дэмжиж болохгүйг нь одоо буруушаа хилдэг байх хэрэгтэй. Гэгэрүүлэх юм юу ч болго. Одоо сонин хэвлж гисэн одоо тэр талаар гарч бичиж байгаа юм байхгүй. Обсерватори гэж байна уу? Ана зүгээр нэг засаг төрөөс эрхлээд ард түмэнд олон нийтэд зориулсан тийм соён гэгэрүүлсэн лекц яриа хүмүүжлийн юм байна уу? Биеийн яаж авч явах ариун цэврийн талын юмыг энэ хороо хорноор ярьж хэлж байгаа улсууд байна уу? Нэг ч байхгүй. Дураараа угаацаа гаднаа хайнуу дотроо хайнуу баг одоо ардчлал. Тэгээ энэ ардчил гэдгийг бол анаарах гэж ойлгодог. Энэ талаар бол төр засгаас анхаарах хэрэгтэй. өнөөдрийн төр засгийн бодлого төрийг түших түшмдүүдийн тухай юу бодож явна? Одоо бол төр шин тухайн гэж байж болдгоо мó гэдэг саналыг бол бий. Дээр үед л шашин төр хоёр хосолж байж одоо тэр ард түмний чинь удирдах дагуулж явдаг байсан. Одоо бол ардчил гэдгийн нөхцөлд бол шашин шинжил ухааны хос ёсол одоо бий болох ёстой гэж би нэлээд бичиж ярьдаг. Шашин төр хоёр бол ерөөсө хосолж байж болохгүй гэдэг хүндрэлтний түүх заатсан. Шашин улс төртэй холбоотой болохоор их аюултай юм төрөгдөг. Нэг зүйлийг бүр нинүг одоо би өвгөрсөн хүн одоо яах вэ? Залуу улсууд мэддэг гэж би хэлье гэж бодож байна. Шарын шашин гэдэг юм хаанаас орж ирв? Буддизм. Бид буддизм гэд нэрлээд байгаа юм. Гэхдээ Монгол бол яг цэвэр буддийн орн гэхэд бас хэцүү. Одоо төвдөлчилсөн буддийн шарын шашин Монголд дэлгэрсэн. Тэр бол дэлгэрээд ерөөс удаагүй. Ерөөс 16 дугаар зуун. 300 жил. Тэгээд Манжин хаан бол яггүй ухаантай хүн байсан болтой байгаа юм. Тэр бол төвдөд дөнгөд дэлгэрж эхэлж байсан шарын шашин. Одоо энэ ламаизм гэдэг ламын шашны толгойг 5 дугаар далаалмын мөгдөн дурж аваачаад тэгээд тэнд бол энэ шарын шашныг бол одоо Монголд дэлгэрүүлэх ийм одоо бодлогыг эхэлсэн. Өнөө дайнч байлдаанч нэг сүсэг хөшрөлгөөнө Чингисийн цэргүүдийн удмын монголчуудад бүгдийн шарын шашин дэрхтэйчүүд нь бараг одоо толгой дараалан шахуу оруулаад горхоо шавж алж болохгүй, ерөөс ам дасалж болохгүй тийм бүр нэг талаар их одоо хүмүүнлэг юм маяг. Нөгөө талаар монголчуудыг ерөөс ямар ч эсэргүүцэл, тэмцэлд оролцох болцоогүй болгоод зөрчилтэй ийм юм. Нэг талаар шашингүй байж болохгүй, шашин шүтлэг сайхан дамбалдан хийхин оронд мөргөж явсан дээр үл байх. Гэхдээ нөгөө талаар одоо лам хүн бол ихнэр хөвгт гэрүүл болж болохгүй. Тэгээд Монгол хүний доочин эрс цөөрөө өвчин зовлон халдвар төвчин гэсээд гаднаас орж ирсэн юм бүгдийг ер нь нэлээд тийм шүүмжлөнгөө хандах хэрэгтэй байгаа юм л да ер нь. Тэгээ Манжин хаан бол шарын шашныг Монголд бол
манччууд дэлгүүсэн. Түүхийн яриул. Надад нүгэл болох болдог бидээ болоосоо гэж. Энэ бол үнэн байдал. Энийг түүхэн ухаанаар зүгээр өнгөцсөн одоо шашил ихтэй зэрэг сайхан ингээ бүгд шашин гэдэг чинь их олон янз байна. Тэгээ энэ л одоо дэлхийн бүх шашин ганц одоо энэ бүдийн шашинж биш. Одоо энэ лалын шашин гэж хардаа таамаг шашны өмнөөс ямар шүү одоо тэр бодлого явуулж байна. Тэр шашныг буруугаар ашиглах, буруугаар хэрэглэх юм бол маш аюултай одоо шашин тэр хоёр бол ерөөсө хосолж байж болохгүй гэдэг хүндрэлтний түүх заатсан. Хоёр тусдаа биеийн даасан одоо институт. Харин шашин шинж тухайн бол жоохон ойртох хэрэгтэй юм гэж. Тэг хүн бүгд яриад байгаа юм гадныхан. Тэгэхээр ерөөсө энэ дэлхийн ертөнцийн алдаа оноо хийдгүй яг зүгээр ява засаг төр гэдэг бол ирээдүйд л бий болох л уу. Тэр нь хэдий бий болох төр шинж тухайн хоёр хосолсон ийм төртөө улсын цагт жоохон энэ төр улсын юм зүгширч нэг тийшээ болох ёстой болоо тэгээд хизээ болох нь бүү мэт. Хамгийн мундаг ардчилтаа Америк гэхтэл тэнд төр шинж тухайн хоёр хослогоосоо илүүтэй төр капитал хоёр л хослоод байгаа шүү. Тий. Тэгээ бид өнөөдрийн онцгт амьдарч байгаа энэ хүмүүс, цааш амьдрах хүмүүс тэр сайн цагийг чинь эртэлгээ онцлог таах заяа таардаг юм уу? Онцлог таагаа сууж явах. Гэхдээ одоо тэгэл ер нь хүн гэдэг их төвчөртэй хөндөрлөгтөн гэдэг чинь тэгээ ер нь тэр тусмаа монголчууд маш төвчээртэй болсон. Яриангүй. Тэр бол яриангүй тий. Тэгээ ер нь бол за шинж тухайн төр шинж тухааны хос ёс бий болчихно гэдгээсээ илүүтэйгээр одоогийн нөхцөлд бол төр бол жоохон шинжил ухааны жоохон ойртох хэрэгтэй байгаа юм да. Харин ойртох хэрэгтэй, жоохон дүшиглэх хэрэгтэй. Тий. Би одоо хэлээд байгаа шүү дээ. Эрдэмтэд их шовдор байна. Тэдний амьдрал. Би таны энэний тухайд би сонд бичиж байсан. Ярилцлагандаа хэлж байсан. Шинжил ухаан шовдор төр, уламжилгүй төр, шинжил ухаан шовдор төр хоёр бол явдаггүй л байхгүй юу? Яг үнэ. Хуучин бол одоо хувьсгал засгийн үед чинь одоо шашинч байхгүй, шинжил ухаанч байхгүй явж ирлээ шүү дээ. Тийм ээ. Одоо нэг хэсэг жил. Одоо энэ ард жилийн үед жоохон шинжил ухаанд ойртох юм болов гэхэд одоо ерөөс байхгүй. Ойртсон юм байхгүй. Эднэмттэйгээ уулз зөвлөдөг юм байдгүй. Ер нь шинжил ухааны актив гэдэг ширэггүй юм байхгүй л гээд байгаа юм. Их сургуулиудад филиал болгоод тарааж өгөө татан буулсан гэдэг. Харин тийм санаа яваад байгаа. Тэгээ тэр бол тэр шинж тухааны активын хийж байгаа гэдгийг гүн дөнжорж үтсэн юм байхгүй, яаж байгуулагдсан энэ ч мэдэхгүй, дэлхийн туршлагыг шахас дутуу ойлгож байна. Америкт актив байдаг юм үлээ л гэж ярих юм. Шал худлаа шүү дээ. Би одоо бүр нүдээр үтсэн хүнтэй ч уулзсан. Би нэг актив инч гişүүн Америкийн л байгаа байхгүй. Одоо актив ч намайг ёс ойртуулдаг шүү дээ. Актив юм гişүүн би. Одоо тэгээд чөлөөнд гарцсан гэдэг юм хөхд миний үеийн улсад урддаг юм. Намайг бол ер нь шинжил ухааны активын шинэ удирдлага бий болсноос хойш ер нь одоо энэ чуулганы үед аргагүй нэг надад мэдэгддэг. Гişүүд байхгүй байж болохгүй. Өөр юмд бол намайг их оролцуулаад агуу юм гэдэг бол ойлгодоогүй цагтаа хамгийн шовдор байдаг гэдгийн жишээ болсон юм шиг. Тэгээ ер нь хүн ч одоо хөвшөрлөөгөөд эцэг ихээ ер нь үгүйсгээд байдаг хүн ер нь цөөхөн баг шүү дээ. Тэр ухааны эртний үндэс нь одоо дээр үдгүй болчиход тэр үндэсээс салж тэгээд тэр ухааны мод ч урахгүй шүү дээ. Тийм үгүй юу? Тий. Жишээл нэг шинэ онол юм гарч ирчихэл хуучтай үгүйсгээ хайчихар чи тэгээд үнцээ таслал сайхан ургаж исэн мод үнцээ таслаа хайсан талайд шүү дээ, тийм ээ? Ерөнхий сайд академи дээр очиод одоо энэ хөгшин эрдэмтэд гэртээ хүүхдээ хүмүүжүүлээд сайхан сууж бай гэж хэлсэн байгаа юм. Тэгдэг юм уу? Би тийм юм дуулсан. Би тийм дуулаад бас би сонд ярилцлаганда бичсэн. Гэхдээ тэр чинь эн чи одоо ер нь эрдэмтэн гэдэг чинь үхтлэн өгсөн оны үргэлжилхийг эрдэмтэн гэж байгаа байхгүй юу? Тийм л. Гэхдээ тэгсэн чинь одоо гэртээ суугаад хүүхдээ хүмүүжүүлээд бай. Өгсчүүл нь бол яах вэ гэдэг ингээд дандаа залуучуул болох гинэ. Гэхдээ тэр нэг буруу юм байна. Манай чинь нэг юм дандаа нэг тийм туушралд ордог. Тэр туушралд ордог улсууд бол энэ бол ерөөс боожж төлөвшөөгүйн одоо зан.
Ингэж боддог. Одоо нарчил бол залуу одоо үнэхээр одоо залуу гэж яриач бас болмооргүй болчих 20 жил болчих. Гэхдээ л нэг дуршлах суухгүй санаад байна. Одоо энэ ардчлалын улс маань ч өөрсдөө одоо 50 60 хүрэх гэж юм шүү дээ. Ардчил гэдэг юм чинь одоо хүн төрлөختний түүхэнд их гэгэрсэн, боловсрсон, соёлтсон ийм улс гүрний одоо гол гүн ухаан нь гол улс төр нь баймаар байх шиг байна. Манай орныг бол баг хөгжиж байхад ардчил ирснээр нэг тийм их зохихгүй байна гэж хэлэх гээд байна да та. Тохирохгүй ч хэлэхгүй ер нь зохихгүй. Зохихгүй ч гэж арай хэлж чадахгүй. Зүгээр ер нь нэг л үе шат байх шиг санагдаад байгаа юм тэрний наа. Одоо ер нь одоо коммунизм онцод социализм гэдэг нь гадны юм байла. Ардчил гэдэг нь ч бас одоо чинь Монгол малчдын өдөх толгойд нь бараг байдгүй байсан. Зүгээр амьдралдаа бол тэрний элементүүд байсан л байх л да. Байлгүй. Тийм юмуд ороод ирэхээр чинь тэгэл одоо ер нь улс төрийн бодлого болгоод үйл явдал болгоод амьдрал хэрэгжүүлнэ гэдэг бол тийм амар зүйл биш юм шиг байгаа. Тэгээ энэ талаар бол маш нарийн судалгаа хийхгүй бол тэгэл дээр үедүүд чинь коммунизм нь юу юм, социализм нь юу юм тэрний сайн судлахгүйгээр явсаар байгаа л ингээд сүрлээ шүү дээ. Одоо энэ нарчил гэдэг чинь ч одоо бас л тэгэл гаднаас орж ирсэн яг хүндрэх их л том амжилт. Тэгээ энэний чинь одоо энэ манай хөрсөн жаад буулгаж суулгах, зохицуулах асуудал бол их том ажил. За энэгээр би юу хэлэх гээд байгаа юм энэ талаар манай улсад одоо судалгааны ажил, шинжлэх ухааныг л одоо их хөгжүүлмээр хэрэгтэй юм шиг надад байгаа. Шинжлэх ухаан судлахгүй одоо сайн ойлгохгүйгээр улс төрийн бодлого болгоо явуулна гэдэг бол тэр улс төрийн бодлого бол доороо бат суур байхгүй юм л болцоод тэгэл эсэг бол гадныхаа үед хуулах, дуурайх харин тэр үрдүн. Энэ нэг олдмол улс төр байна шүү дээ. Олдмол яг үнэн. Яг үнэн. Энэ чинь бол явандаа тахи нутагшуулахтай адилах юм биш шүү дээ. Яг үнэн. Тэгэхээр тэр гадаадын бусад хөгжилтэй орнуудын түүхэн дуршлаг хэрэгтэй юмыг авалгүй яхаа. Тэгтэл өөрийнхөө нөхцөл байдал зохицуулж авна гэдэг чинь бүхэл бүтэн шинжлэх ухаан тэрнийгээ судалж байгаа юм байхгүй. Юунд таарч байгаа юм, юунд таарахгүй юм гэдгийг ялгадаггүй. Тэгээд зөвхөн улс төрөл хийгээд байхаар чинь нэг л ойлгомжтой, үрдэн муутай болоод байх шиг байна. Тэгэхээр л би энэ одоо нийгмийн ухаан, энэ талын нийгмийн ухааныг хөгжүүлээч. Дараа нь улс төрөө хийгээч гэж хэлвэ. Харин тийм. Номын гэгэндэгэрлсэн холын хурсгэрэл Монголын төлөө даяасан хоёргүй сэтгэлтэй эрхэм хоон. Бид бүхэн таны ярилцлага энтрийг бичиж аваад энэ хар материалууд гэж бэлтгэл материалуудтайгаа нийлүүлээд бүх одоо хийсэн болсон нэвтрүүлэгтэйгээ хамт архивт өгдөг юм. Баясаар. Хойч үед ойлгохдохын тулд архивын дор амьдрах ёстой. Энэ нэвтрүүлгийг бол би бол их үзэх дуртай. Энэ ерөөс их хэрэгтэй. Энэ бол хэдэн жилийн дараа олдошгүй эрдэнэ гарч ирнэ. Тэгин. Тануудын дараагаар. Тэгин. Тэр. Үнтэй улсан бид нар барьцгүй алддаг байхгүй. Хорвоогийн жамд. Гэхдээ бид нар барьцтай үлдээл. Багжсэн жоох юм. Барьцтай үлдээл да. Яг зөв. Монгол тулхтны 100 эрхэм. Гоёо Монгол ноолуураар дэлхийг гойно. Шинэ амьдралын хэмнэл Univision. Би ирч хүчтэй амьдрах дуртай. Хот маань яг бидний шиг дэвжин шинжлэгдэж байна. Улс орны нөхцөл бич бас хувь нэмрээ оруулж яваа гэж бодохоор урамтай шүү.
Зөвхөн надад л зориулагдсан сэтгэл шингэсэн юм бүхэнд би дуртай. Амьдралынхаа мөч бүрээс би аз жаргалыг олж мэдрахийг хичээдэг. Бүхнийг өөдрөөр харж өөрөөр хөдөлмөрлөж зогсолтгүй тэмүүлэлтэд явдаг хүн л зорилгодоо хүрдэг гэдэгт би огт хэрэгэлдэггүй. Энэ миний банк. Олонний түнд хөлөө олж ажил үйлс минь амжилттай яваа гэж сануулгатай чадамгай энэ хамтарч маань байгаа юм. Насан туршийн маань итгэлтэй ам. Хас банк. Буй бүхнээ надад өгсөн их хором минь, буйлах ингэний дуугаар ертөнцийг эвлэгсэн говь минь, дээдсийн ухааны залгамж болон минь дэлхэд дэлгэрэх цэцэгсэн сонгож ургасан хан гай минь. 15 жилийн турш бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Говь хан гай мэбэл. Энэ бол энгийн ус биш. Энэ бол хужирт байгалийн эрдэс тус. Онож сонгосон, гүйцэд бодсон, ур чадвар гаргасан, ухаан сэтгэл шингээсэн эд зүйлстэл хүний сэтгэл хангалуун байдаг. Үүнийг л чанар гэдэг байна. Монгол тулхтны 100 эрхэм. Бира гэж хүн ямар хүн байсан тэр л чигээрэн байж байгаа хүн болохоор би хүний бол солигдоогүй мөн чанарт их хайртай хүн. Тийм учраас би танд их хүндэтгэлтэй ханддаг. Та бодлоо би өөрийгөө магтж байгаа юм биш. Ер нь эрдэмтэн хүмүүс одоо залуучууд л одоо ухаандаа хандаж хэлж байгаа юм шүү дээ. Нэг өөрийн бодол байх хэрэгтэй хүнд. Та бодох 1960 онд. За яг тэр бол арай зөөлөрсөн үе, хөршөө үе үү? Хөршөө үе. Тэгэхэд би төвд хэлээр бичсэн Монгол намларын түүхийн зохиол гэдгээр тэдний зэрэг хамгаалж байлаа. Нэг хоёр ном гарснаа да. Тэгээ хоёр ном ч гарсан. Төв зохиолчны Монголоор бичсэн бүтээл. Заваад амтны тухайч бас бичсэн. Уншиж байна. Тэгээ заваад 60 онд. Тий. Тэгэхэд бол ерөөс тий. Зүгээр нэг удаа бол би төв хорооны юу боловсон хүчний хүчин дуудагдаж тэгэхэд чинь нэг үн дээр туранхай нэг хүн байсан да хэм билээд сүүлийн үе болтер байсан. Ламжив баха тий. Ламжив яг тий. Тэр дуудагдаг юу чи одоо энэ шашны сэдвэр одоо дурааран аваач юм бол соёлын хувьсгалаар хамгаалах хэрэгтэй байсан. Чамд бид юм үүрэг өгсөн шүү дээ гэж. Нэг жил болчиход ирсэн чинь. Тэгэхээр би зайлуулж гүй тэнд нэг том ирээр их гэд том эрдэмтэн ирчихжээ. Тэгээд би одоо сэдвээ өөрчилгөө болоод энэ Монгол намларын бичсэн түүхийн зохиол гэдгээр сэдв өгсөн. Гэт ирээрхий лөө чигчлээ. Тэгсэн чинь тийм үү. Тэр ирээрхий чинь зэдэн болдоор гурих гээд байгаа бах шүү. Гэж байна. За тийм болч яг гар гээд гаргачихлаа. Тэгээд дараах нь ирээрхий гурж асарсал да. Зэдэн болгоо урж. Тэр Монгол эрдэмтдийн хурал болох гэж ийсэн 56 онд. Бид хоёрын уулзах орчин их солигдож нэг сайхан энэ Шамбала хэмээх музей дотор уулзж байна. Тэгээ энэ бол Дорн дахны судалд ихээхэн хувь нэмрээ оруулсан дэлхийн нэртэй эрдэмтэн Николай Рерихийн музей юм байна. Рерихийг Деважин ирж явахдаа монголоор дайраад өнгөрсөн хүн гэдэг. Тэгтэл эрдэмтэд нэг тодорхой Рерихийг судалдаг хүмүүсийн хэлснээр бол Монголыг таньж өнгөрсөн юм а гэж их бичиж байгаа. Жинхэнэ их ажил хийсэн хүн юм. Тэр байтугай Иргэдэн дав гэдэг бурхан зураад бэлгэлсэн байгаа юм Монголын засгийн газарт. Тэгээд нөгөөх нь Улаанбаатар хүүгэд нэрлж өгсөн байгаа юм. Тэгээд Улаанбаатар хотын нэр үүсгтэр хурал мурал дээр тэрмэр яригдаад Давдвай гэдэг нэг казак депутат зүтгсээр байгаад Улаанбаатар болгосон байгаа юм. Николай Рерих бол Санкт Петербургийн хааны уран зургийн академийн актив төгсгөтөн театрын зураачаар төгссөн байдгийг би нэг юм дээр уншихад тэгээ сүүл рүүгэн зурсан зургууд нь бол дандаа тийм монгол өнгөтэй, дорнын өнгөтэй болж тэгээ түүний дотроос энэ Иргэдэн дав гурхны зурж Улаан Холигт Баатар гэд нэрлээд
Тэгээд тэрний Улаанбаатар гэж сонинуудад Баатар хүү гэж сонинуудад бичээд Монголд дурсгасан юм байна лээ. Одоо хотын захиргаанд л өгсөн юм а да. Энэ Эрдэнэ Дав хаан гэдгийг бол Монголд байхдаа зураад тэгээд дараа нь бүр ерөнхий сайд цэрэнд орж гоод гардуулж Харин тэгсэн байд. бүр зурсныхаа дараа гардуулж барьсан. Сүүлд одоо 50 хэдэн онд 20 хэдэн оноос 50 хэдэн он гэж 30 жилийн дараа тэр Юрий Николай Эрхийн хүүн энтгэхээс их оронтой буцаж ирээд тэнд байнга суух болж. Тэгээд амьдрал гэдэг чинь их сонин 1957 онд би Московод аспирант төрж явсан. Тэгээд бид тэр тэнд танилцал одоо багш шавын барилдагаатай болж Би тэр яхан ярьж байгаа яла энэ Эрдэнэ Дав гэдэг зургийг хожим хаанаас олсон бэ? энэ Эрдэнэ Дав эрээрх багш анх 58 онд ирээд энд тийм зураг байх хэвээр Эрдэнэ Дав хааны тухай зураг. Тэрний дуулчид бид чинь баахан эрэл сураг боллоо л доо. Тэгчээ тэр энд нэг Ламакина гэдэг нэг сэтгүүлч авгаа байсан да. Тэр үе улсууд бол Жааламын толгой гэждэг Ламакин. Ламакина Монголоор сурвалжтай Монголд саяфтар нас барсан зайлх наслаад. Тэр Ламакина хүүхэн тэрнийг дуулаад баахан эрэл хийж өгж анх олсон хүн нь тэр авгаа юм шүү. Дүрслэхүрлийн музейн дээдлийн чердакнаас баахан зураг олсон. За тэр баах тий. Тэр дундаас л хайгаад байсан чинь энэ зураг гараад ирсэн гээд бөөм баяр. Тэр авгаа бол их том нээлт хийсэн авгаа. Тэрээс хойш энэ зураг алдартай Монголд одоо төрөстөх урлагийн музейд байгаа. Энэ засвар хоёлаа нэг номын авчруулах шиг жоох юм ярмаар байна. Би ингэж боддгийн Монгол улс шиг дүрслэхүрлагийнхаа энэ үнд их зургууд энэ бурхадын эхийг хадгалдаг газар нь Улаанбаатарын хамгийн хуучирсан байшинд хамгийн муу агуулгатайгаар хамгийн муу халамжтайгаар оршдгийг. Тэр бол одоо тэр чи одоо ямар одоо Монголын соёл иргэншлийн одоо нүгэл зовлон одоо юм нэг хэсэг одоо үгүйсгэж бүр улс төрийн бодлогоор сүйт гэж одоо ингээд хайхрахгүй ингэж байла. Аргагүй их юм байсан учраас их савны ёроолд нь бас нэг жоох юм үлдчихсэн юм байна. Би миний хувьд бол энэ музейг мэддэггүй байсан. Тэгээ надад адилхан бас би ч бас юм мэдэх ёстой хүн атал мэдээгүй байхад нэлээд олон монголчууд энд ирээгүй байх, мэдчихгүй байх гэж бодогдож байгаа юм. Яагаад гэвэл бид чинь эрдэм хөөхөөсөө илүү эдхим хөөсөөр аваад их олон жилийн авчлаа л да. Ирээрх бол аргагүй л Монголтой мах цусны холбоотой барилгатай юм хүн гэж хэлж болох. Энэ хүний их эрдэмтэй эхнэр Елена Ирээрх гэж байсан. Тэр бол Алтан ордны монголчуудаас гаралтай Монгол удвын юм хүн байсан. Тэгээ миний багш тэр Ирээрхийн том хүү Юрий Ирээрх Монгол хүнтэй уулзах үрдэл ерн би бол Монгол цустай хүн гэж их бахархаж ярьж явдаг. Юрий Ирээрх гэж миний багш энэ Ирээрх 1960 онд нас болсон харамсалтай намайг одоо сурагч байх үед Московод үнэхээр тэр Ирээрхийн гэргийн Илчанинова гэж огтой байсан. Тэгээ тэрний би нэлээд судлаад юм энэ үзэж байгаад манай Илчин гэдэг үгнээс гаралтай Илчин. Тэгээ орсоор бол бичгтээ Илчанинова гэдэг. Тий, орс маягаар оруулаад бичсэн. Монголын сэдвтэ зураг их зурдаг юм болсон сүлдээ. Тэгээ Монгол төвтөр одоо экспедицээр хурж хийж байсан 1927-8 онд Монголд ирж одоо бидний сууж байгаа энэ байшинд 8 сар шахуу суусан байдаг. Гэр бүлээрээ энд суусан хүн байгаа. Ирээрх багшийн тэмдэглэл ном байдаг англиар бичсэн. 20 хэдэн онд л энэ аяллаа бүгдийн сайхан ингээд бараг өдрөөр бичсэн. Тэгээ 27 он миний төрөх жил тэр Ирээрхийн экспедиц Улаанбаатарт ирсэн аавынхан. 2 хүүтэйгээ авгаатайгаа. Тэгээ Монголоор намжаад юу төвд очих гэж. Тэр Ирээрх багшийн номонд гарсан зураг нь яг тэр байшин.
Тэгээд нурах гэж явахад нь дээврийн аваа хайчсан байсан. Нурах гэд. Тэр Отгон дэнгэр сургуулийн тэр ч авах гэсэн юм уу яг газартай. Тэгээ яг тэр зургийг үзэж хэн инх хоёр дарга дээр орж ирсэн. Үгүй эн чи ийм сайхан юм байна. Ерөнхий сайд байсан. Ерөнхий хичээл ерөнхий сайд байсан. Үгүй энэ байшин гүлдэж өгөөд нураачих гэдэг энэ одоо ийм утгатай та зургийг хараад үзүүлээ. Пэ тэглгүй яг манай зэрэрхий андахгүй. Би дэмжинд би одоо өстой шийдвэр гаргаж өгье. Тэг бүзий байгуулгүй яхаа гэв. Тэгээ нэг юм дээврийг авчиад байхад нь бид энэ шарих гэж үлдээж. Монголд нэг хоёр орос агуу хүн байна да. Эний нэг нь бол Жуков байна. Манай гадаад тусгаар тогтнолыг одоо хамгаалж их хувь нэмэр оолсон. Нөгөө нь дэрэгдэн одоо Монголын дотоод ертөнцийг хамгаалж дэмждэг агуу их одоо эрдэмтэн зураач хүн бол Юрий Эрх. Тэгээ нэг одоо амьдралын явцад юу гэдэг төвдөлнгаар одоо Жуков музейн хоёр их ойрхон нэг юм хоёр том орос хүний Эрхийн амьдрал бол Деважингийн эрэл дууссан амьдралаа гэж уншиж байсан санагддгийг. За тэгэхээр Шамбал хэмээх энэ орны эрэлд бүх амьдралаа зориулсан амьдралынхаа нэг хийх нисгийг зориулсан хүн гэж. Энэ Шамбалын тухай хийсэн тэмдэглэл ер нь Шамбал гэдгийн тухай ямар ойлголт өгөх ёстой вэ? Гэхдээ эцсийн бүлэг Шамбал гэдэг бол хүн төрлөختний нэг мөрөөдлийн орн байсан шиг байгаа юм. Эрэгцэн нэг хэсэг ер нь итгээд Шамбалын орныг олох гэж нэлээд оролдоод олоогүй. Тэгээ эцсийн бүлэгт энэ бол хүний нэг оюун ухааны нэг мөрөөдөл, хүн төрлөختний ад жаргалтай амьдрах орны тухай одоо сайхан мөрөөдөл юм гэж. Мөрөөдлийн зохиомл ийм нэр томьёо юм уу гэж. Хүмүүнгэгч амьд байхдаа энэ орчлонгоос олоогүй амар амгалан, олоогүй сайн сайхан, олоогүй их аз жаргалыг хойш нь тавьж өхлийнхээ дараа үлдээхдээ Шамбалд үе гэж хэлж өгдөг байсан. Энэ л юм шиг байна. Шанагхан сүт оо цаг сүлдэг шиг халуун сэтгэлийн дэмэхийн хайр мэт бидний амьдралыг гээгүүлнэ. Монгол бахархлыг дэмжигч Хас банк. Манж хятад хоёрыг ер нь дундаж хүмүүс нэг гэж ойлгодог. Манжийн дарлалд байсныг бол хятадын дарлалд байсан гэж ойлгодог. Энэ талаар жоох яриад өгөөч. Тэр их сонин одоо залуучуудын бас манай хаач одоо юм их үздэг мэддэг болчих. Үнэн шүү. Монгол бол хятадын дарлалд хэзээч байгаагүй. Манжийн дарлал бол хятадын дарлал биш. Хятад биш шүү дээ манж чинь. Манж түнгүүс Монгол чинь нэг алтан хэлний улсууд байхгүй. Манж хэл чинь Монголд их ойрхон шүү дээ. Манж хэлийг байна Монгол хүн ерөөс хагас жилийн дотор сурчдаг. Бичгийн сурчдаг, ойлгодог болчдаг. Ягаад гэвэл манж бичиг бол Монгол бичиг, хуучин Монгол бичигээс авсан. Хэл нь ойрхон. Их ойрхон шүү дээ. Манай одоо ах нарын тэр ярьдаг хэлний одоо Лусвандан ах, миний хүргэн ах. Ерөөс хагас жил үзэхэд манжийг сурчдаг гэдэг. Нэр тийм юм билээ. Дороо сурчдаг. Их ойрхон. Тэгэхээр бол Монгол бол хятадын дарлалд хизээч байгаагүй гэж би ярьдаг. Түүхэн үднэс. Манжийн дарлалд байсан үнэ. Манж бол Монголын нэг алтай язгуур л угсаадан. Тий. Манжийн хятад Монгол хоёулаа манжийн дарлалдаар ямар санд хятад босч манжийн дарлалыг устгах гэдэг чинь гадных болол тэр шүү дээ. Тэгээ одоо бол харин зарын түүхч нөө манж монголч хятад улсууд бид ерөөс гадны дарлалд байгаагүй гэдэг. Тэр их худлаа юм байхгүй шүү дээ. Түүхэн шинжлэх ухаан байсан цагт энэ бол батлагдахгүй шүү дээ. Манж Монгол хоёул төрөл аймагуд. Төрөл угсаатангууд. Тэгэхээр л манжийн дарлалыг бид зүгээр нэх муулаад байх нь одоо хааш нэх магтаад байх нь чи юу юм. Ер нь яг манжийн дарлалыг муулыг гэвэл манжийн үеийг хятадтай нийлж Монголыг жоохон дарлсан. Хятад наймаачдыг Монгол руу оруулж исэн тал тийм л байгаа бах. Тэгээ ер нь тэгээ манж чинь бас тэгэл нэг тусдаа нэг хятадаас шал өөр байсан шүү дээ. Хятадын хаадаг бодвол. Тий. Тэгээ явандаа өөрснөө уусаад хэл амгүй бол ингээ бүгд алуу очиж л дээ. Тэгээ манжтай Монголыг зөөрлөхтөл Монгол бол агуу хардсан. Тоон цөөхөн ч гэсэн
200-300 жил хятад ноёрхчод өөрснөө гараад ирсэн. Ерөөс уусаачгүй шүү дээ. Нэг хятад авгаач авсан Монгол хаан байгаагүй шүү дээ. Тэр уусах гэдэг юм уу тийм харин соёлд оруулдаг 2 айтер юм чинь шашин авгаа 2 л байхгүй. Тэр 2. Манай улс хэдийгээр дэлхийд жижигхэн хүний тооны хувьд, хүн амын тооны хувьд цөөхөлж гисэн ер нь ухаан бодлороо бол нэг тусдаас дутаад байх юмгүй л гэж боддог. Хүн бол ерөөс нэг тийм нэг залгамж холбоо гэж байна шүү дээ. Генетикийн үүднээс, тэр биологийн үүднээс одоо нийгмийн ухааны үүднээс нэг тийм нэг залгамж чанар, шинж чанар гэж. Ийм хүн манай авч одоо бэс гүн ван одоо тэр үеийн бүх цолын лавцсан хүн байсан юм билээ. Тэгээд тэрний буй нар юм би ч одоо бас аваагүй бас цолтой болчихжилдээ ингээл бодоход аав нь буй л болов гэж бодох. 5 настай ганданд суусан байхгүй ном үзэх гэж. Тэгээд би дургу гэж ихтэй гэрээ санаа нь ерөөс өөр аюултай. Тэр манай ижигийн ахлам нэг настай аграм байсан. Өдөржингөө бясалгал хийгээ суучин, завлаа суучин. Тэгээ би ном үзэж байгаа гэрийн тэр хойно нэг шоголтой ном тавьчаад унссан чимгөө тэгээ суучихна. Гөө мөн их би одоо хүртэл санддаг. Тэгээ нэг хаяа нэг шейх гэж гадаа гарч чулуу өшгөлж энэ хандан. Жарэскин доохон мунаа гашаа байсан. Чангаас энэ сүүлийн богд бүтээсэн шүү дээ. Богд чинь манай гэрээр ирдэг. Яг сони юм яраад. Тэгээ богдхан манай нэг их чиг өөрийнхөө нэг таньдаг хүнд өргүүл гэж өргүүлээд. Тэгээ мэлэл дотн байсан шиг байгаа. Тийм ирдэг. Тэр хөдөлгөөнд их л оролцож явсан юм. Ээж нь мөн тэр нутгийнхоо. Гэхдээ ижи бол даргангийн. Даргангийн. Ижи дарганг 3 настай байхад нэг лам өргөж аваад нэг бадарчил лам тэнд гавжин дамжаа барих гэж хөрөнгө мөнгө цуглааж явахгүй. Тэгсэн нэг 10-аад хүүхдтэй айлд бууж илдээ шин хонох гээд. Тэгсэн чинь нэг охин өвөр дээр нэр сууч ирээ салахгүй гээд. Тэгээд морь аргамчих гарсан чинь тэр охин бастаагаадгүйгээд ламгуа манай ижи танд махчанж өгөхгүй лээ та жоохон махнаас өгөөдгөөрэхэд гүйж явсан. Тэгээд өрөвсөд бүр ердөө салахгүй болохоор тэгээд өргөж яваад хүнийдээ яваадсэн даргангаас. Тэмэлэн царайлэгч тийм хүүхэн байсан. Тэгээ манай бол суугаал тэгээд нэг баян хүний ихнэр бол тэгээ 13 хүүхэд төрүүлсэн. Би 13 дахь нь байхгүй. Тэг. Та хэдэн хүүхэдтэй вэ? Би 4 хүүхэд, 2 хүү, 2 охинтой. Аач 30 гэж ярил одоо 10-аад болчихж байгаа шиг байна. Эрдэмтэн хүү төрүүлсэн тийм ээ. Эрдэмтэн. Гүй яг тийм ээ яг нэг бүгдээр болж чадаагүй тэр стивч нөхцөлж байхгүй. Манай дунд хүү Ария гэж ядгийг. Тэр одоо асал нэрээ бас жоохон энэ бүхөөр бол нэр цолоо дуудуулж ил байх шиг байна л да. Яг тэгээд нэг талаар би эцгийн хувьд баяртай л байлаа. Тэр бол нийгмийн ухааны хүн биш, генетикийн мэрэгжилтэй. Ломмоо усгийн их сургуулийн генетик анги төгсөөд Америкт одоо бараг 20-30 жил ажиллаж байгаа. Тэнд эдийн шинжилгээний одоо ахлах ажилтан болцсон. Хүүхдээ магтах ер нь тийм таагүй явдал юм уу? Үгүй эцэг эхийн хувьд л өөрөө бол өөртөө магтаа сууж явах сайхан л байдгийг. Зүгээр хүнд монголч бас нэг зүгээр энэ бол хувийн юм да жоохон. Хүн бол буруугаар ойлгоно байх. Гэлээдсэн би хэлчих юм уу гэж боддог байхгүй. Гадаадд одоо монголчууд гараад 20 жил болчиход олон. Тэнд тун аяастай маш сайн ява залуучууд их байна. Гэхдээ ихч юм ер нь цөөнгүй байна. Гэхдээ уучлаарай би зөвхөн өөрийн хувийн жишээн дээр одоо манай хүү байна л да. Тэр бол Америкийн генетикүүдийн номер 1 гэдэг юм цолтой болцсон. Аахан үнүүлэх бичиг юмтай. Үрдүнэн ч их сайн яваа. Тэн хавдрын эсрэг эм гарах гэл генетикийн юу хийгээ. Тэгээд тэр хүн нэг би эцэг бол би хөтөл академийн гишүүн гэж гिचнэн жил болоо одоо
бас удам угсаж залгаагүй гэж бас тэнгээр бодохгүй да. Тэгээ хүүгэн ятгаад чи нэг академийн гишүүн болоод би ч маань гуй гээд. Тэгээ академийн ерөнхийлөгчд гуйж нэг юм академийн сонгуульд оруулах гэ энэ жил бүр зориуд тэндээс нацраад тэр хуралд нь оролцуулсан ч унцчихлаа. Тэр хүн маань унтсан. Санал аваагүй. Санал хүрээгүй. Тэгсэн. Улсууд их л гайхаж байна л дээ. Үнэхээр одоо Америкийн тэр л дээд зэрэглэлийн сэтгүүл ямар сэтгүүл байдгийг тэрэнд нь бүгд үр дүнгээ хэвлэлсэн. Одоо Америкууд тэр хүнээс юу хүлээж өгнө? Юуны айхтар хүчин чи юу гэлээ нэ? Хавдар доох хоёрын эсрэг тэр генетикийн нэг л эм хийгээд ирнэ. Нэлээд үр дүнтэй одоо энэ вакцин. Тийм тэгээ юунд л нэвтрэх санаатай юм шиг байна. Тэгээд явсал да тэгээ өөрөө чинь боддог тэгээ би хүүгээ уучлал гугаал үдээд явуулсан л да. Активын гишүүн болчихдоогүй. Тэгээ манай чинь тэр талаар их зовлонтой байна. Гадаад байгаа улсуудаа нэг сан үнэлж чадахгүй л ах шиг байна. Тэгээ энэ хөгжиж байгаа орнууд чинь гадаад тэгж хүнгаар одоо хятад бол тэглээ шүү. Америкт шинэ тухааны нарийн ажлыг хятадууд одоо нээлт хийдэг байсан. Тэр хятадуудаа бүгдийг салингийн нэмэд Бээжинд тацарсан. Аваад ирсэн. Тэгэхэд манайхан одоо нэг овоо яваа хүнээ нэг ядад нэг цолоор урамшуулчихад л гар татаад байгаа шүү дээ. Тийм л нэг л жоохон явцсан. Өнөөл нэг л баг гадын тэмцэл хөдөлгөөн шиг л нэг юм л ийм үзэл бас л монголчуудын тархинаас гараагүй. Аха. Таны гэргийн талаар. Гэхдээ гэргийг дор содол над хүндэл байна л да. Одоо нэг чи 3-4 жил болчихж байна. Таны хэлсэн их сайхан үг байдаг. Би шинжлэх ухаан гэргийн хоёртоо үнэнч ирсэн гэж. Ахтар хөхтөнд миний хамгийн хайд хэмээг хөндөж авахгүй. Ягаад ч тэр ижидээ хайртай байсан юм л дээ. Тэгээ ижигийн минь олсон бол миний их тэр. Би тэр нэг их боддог одоо өөртөө марч. Нас явуулсан бол хэцүү. Тэгээ миний нэг хоёр үнэнчим гэж би яг үнэн би дараа энэ үдж байгаа эрдэм эхнэр хоёрт л өтөлтрөл 80 гартар хоёр үнэнч авсан. Миний эхнэр 83 таа нас урууд энэ ч. 80 гараад 3 жилийн өмнө нас болчихлоо. Эмчтэй. Мэргэжилтэй юм. Эмч мэргэжилтэй. Тэ. Яг өргөөхтэн сайхан тэгээд өргөл намаа явж лээ. Гайгүй тэгээд. Сайн ижигээ сайн хөхтөд төрдөг гэдэг үний юм шиг байнаа юу. Тэ. Гэрэл зураг гэгэн дурсамж зүрхний ширхэг сэтрэн гэргийм гэрт мандсан нар минь жаргаснаас хойш жаргалтай зовлонтой жавартай нартай хичнээн хоног сарыг өнгөрөвдөө. Эх хөрхи хүний алаг хорвоо. Өнөөдрийн нэвтрүүлэг маань бол бусад нэвтрүүлгээс ялгадах чанар нь юу вэ гэвэл хүмүүсийн эргэлзэж боддог олон асуултанд хариулт өгсөн. Монголын эрдэмтэй нэгэн хүнтэй учирсан хизээч илүү дутуу юм ярихгүй хүний үгийг сонссон тийм сайхан нэвтрүүлэг боллоо гэж бид нар бодож байна. Ингээд энэ нэвтрүүлгийн ашиг дорших мөн чанар
аз жаргалыг хуваасан үзэг тантай гэлайлаа. Манай нэвтрүүлэгт гүн хүндэтгэл үзүүл морилон ирсэн танд бүрч баярлалаа. Энэ үгийг үзэгчид манадтай зэрэг бодож байгаа гэдэгт эргэлзэхгүй байна. Ингээд танд их баярлалаа. Баярлалаа. Одоо үл ерөөс коммерц 8 худалдаа баялаг. Тэгээ 8 худалдаа баялагийг тэгээ нэг төр зур ингээд нэг олоод байгаагаа ингээд мөнхөд болоод байгаа шиг. Тэр чинь шинжлэх ухаан тэр доороо суургүй бол ямар ч барилга нуруулж штэ одоо ер нь. Тэгээ одоо энэ ардчлал гिचнэн гүнзгийрч хөгжих тусмаа шинжлэх ухаан хөгжих хэрэгтэй, шинжлэх ухаантай төвшиглэх хэрэгтэй. Төр шинжлэх ухаан хоёр хамт хоёр толгой байна. Тэгж ээж л уулсаа гэж байна. Монгол тулгтны зүүн эрхэм Улаан залаад монголчуудаа зориуллаа.